За, Plus Challenge маань эхлэхэд бэлэн боллоо. Энэ дээр бол одоо Plus-ийн янз бүрийн challenge байгаа. Тэндээ нэг map нь байна. Ямар нэртэй map нь мэдэхгүй байна. Тэгээд энэ дээр хоёр удаа, нэг тоглогч хоёр удаа оролдоно. Тэгээд хамгийн их оноог нь хоёр удаа тоглосны их оноог нь аваад, тэгээд ер нь бол бүгд тоглосны дараа хамгийн их оноотой skin очноо. Дүрэн бол ийм байна. За, тэгээд хамгийн ихний оролцогч бол Kaby, дараа 9, News. Тэгээд ингээ очинаа. За, тэгээд бүгдний амжилт. Эхлэе да. Энэ та шингээ алгач. Эх талтгач. Дээр хэлчихнэ. А. Чи юу лээ? Кач те. Эс. А дэрт нуу нэг чи. Ой. Нэр нь агаад ат. Жижи. Гэр маань ичвэл. Жие.
За зүгээрээ. Одоо арай өөрөө. Тоша бохо. Оо. Момент эс аим хэстэ. За за. Тасаа мэрэ. Бүгд бит цаавар тааш. За. Тэ момент ч амар сайн байсан. Би шорт үсэрдэг болохоор угаасаа яг ингээд шорт мотор үсээ шаалгацсан юм байна. Энэ хоёр чинь нэг нь шорт бас нөгөөх нь цорын гэж бодохоор шорт үсэрч чадаад байна. Хичээх та манай сая бетвей юм баг дөрөв мэт. Бетвей дээр ч яг нэг шорт бол өсөхгүй орж байна. Кинц чинь бол шал өөр тоглоом байна. Тийм л та. Энэ бас яг хэрэг бол эндээсээ. Байлтын позишны даваа. Би таглал та. За миний ээлж ирлээ. Би одоо үзээтэй юм байна. Зур зур ихний халалт та. Халалтаараа очиж болох уу гэж. Оо энэ бичлэг болоо. Би чи халаасан дээр хамаг ямаа гаргачих чам. Юу халаад на. За зүгээрээ зүгээр би нөө энтертайнмент байх гэх техникээ хэрэгчлээ. Оо Но ёс. Амдрал миний чи. Тэгт момент дээр амар эвгүй гаштай. За зүгээр зүгээр халаалт байла. 3072 ловстай. За яачаа. Аа, өнөөгөө чичгэн болгоод. За no pressure bro. You can do this.
Хөө би хамгийн их нөө биш үү? 98 штэ тий. Яа. За за. Яаш та. Хөөс. Энэгээр авчих юм бол тэр гэсэн. Энэгээр авчих юм бол. За энэ ихнийх шиг байл. Ааш. Ай, блядь. Отох даг. What? Ой, энэ утаа утаа. What? Сурсан юм цэнэглээ шаачлаа. Яа за эхний анаагаар олж. Смартны анаа үнэхээр зурлаа. Хот хот хот. За гэхдээ ах бас боломж. За оо юм ярихгүй шүү.
энэ лагаа явч. Yes, та энэ лагаа явч. Юу болоод акшн. Гордмоглан зөгнө. Йоо. За, нэгсэн. За. Энэ бол цаг амаагүй шүү дээ. Бай чи бич яг шорт гэж төсөө бол уугнаа. За, 9 дэмөр хамгийн ихэнд чалгарлаа. Тэгээд баяр үргээ. Хоц келзим мэдээ нэр үнэхээр юм шүү та. За, за, одоо өнөөдрийн энэ чад нэг нэг бичлэг нэг өдөр бөөндөд байгаа байхгүй маань хаа. Тэгээд одоо л ингэж чам. За, энийг бол гаргаж ирэх юм. Одоо скинэ сонгоно. Компа. Эсвэл YouTube-д хэлчихвэл. Эсвэл скаутс дэсэр. Юу аа? Скаутс дэсэр та. Одоо энэ нэгэн зэрэг байна. За, скинэ сонгоно. Наа дэглэн авахгүй. Скаутс. Уу. А тэгэл чин угнаг их гэсэн. Ер нь бол бас давгүй штэ. Аа. Боломж харагдсан ээ. Юуш та. Няа нэр л та. Няа нэр. За. За няа нэр ингээд хийсэн их бол баярлалаа. За, баярлалаа.